Сайн уу? Бүгд сайн уу? Дима Нагиеваас ганц асуулт, уламжлалт булан. Надад нэг сонин байна. Урд нь би орцонд зугаалах шиг утгагүй юм байхгүй гэж боддог байсан. Гэтэл үгүй юм байна. Амны хаалтны оронд дотоож зүүсэн нөхдүүдийг апогей гэж боддог байлаа. Бас л буруу. Зүүмээр төрсөн өдрөө тэмдэглэнэ гэдэг толинд харж архи уухтай адил гэж боддог байсан. Үгүй юм байна, залуусаа. Юу болсон гэж өнөөдөр би амьд гэдгээ мэдэрсэн. Действительно хорошо. Нагиев хөл хорионд. 2 дугаар бүлгийн 5 дугаар анги. Байна уу? Би сүлжээ яваа. Ямар iPhone 4 биш дээ. Байна уу? Байна уу? Семенов, Хонгор минь, сонсож байна уу? Видео ч авсан л да. Гэхдээ явуулж чадахгүй байна. Эндхийн сүлжээ гэж авах юм алгаа. Мэндчилгээ бэлдэнэ гээд амлчихсан шүү дээ. Дима, хамт алба хааж байснаа бодоод генералд бэлэг барихад туслаач. Би чамайг хэзээд сайнаар дурсдаг. Хэлээд байна штэ, бичлэг хийсэн. Сүлжээ алга, сүлжээгүй. Би яах юм бэ? Хаягаа өг. Газар дээр нь очие. Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Энд ой, тал, уул устай. Сая юу гэсэн бэ? Дахиад хэл дээ. Хаягаа явуул даа. Би нөгөө юугаар мессежээр явуулъя. Одоо явууллаа. За юу? За. Тэнгэр минь арайч дээ. Гэхдээ сайхан байгальтай. Түүдэг үнэртэж байна. Эсвэл түүдэг биш үү? Миний төмс. Кирюша, миний хүү. Байна уу? Байна уу, цагдаа? Цагдаа сайн байна уу? Дмитрий Нагиев залгаж байна. Залуусаа. Байгаль дэлхий цэвэрлэгдээд манайд баавгай ирчлээ. Тийм ээ, баавгай ирсэн. Аварга том биетэй бас тагтан дээр шээсэн. Үгүй, Наргаа биш. Үнэн шүү. Дмитрий Нагиев байна. Баавгай ч гэсэн үнэн. Наргаа биш. Залуусаа гуйж байна. Хаашаа залгаа? Аа, за. Байна уу? Онцгой байдал уу? Цагдаа танайд ханд гэж хэлсэн юм аа. Сайн байна уу? Залуусаа. Байгаль цэвэрлэгдээд Венецэд далайн гахай эргэж ирсэн. Баяр хүргэе. Харин над дээр баавгай ирсэн. Баавгай, бамбарууш. Гэхдээ аварга том. Бас тагтан дээр шээчихлээ. Тийм ээ? Үгүй. Байна уу? Байна уу? Тэнгэр минь дахиад сүлж. Байна уу? Наргаа биш ээ. Хэн бэ гэж үү? Би байна. Дмитрий байна. Дмитрий. Тэнгэр минь овгоо мартчихлаа. Дмитрий залгаж байна. Одоохондоо тэгээ тэмдэглэчих. Хаашаа залгах аа? Аа. Байна уу гал төмөр үү? Гал сөнөөгчд үү? Сайн байна уу? Танайх руу залгах гэсэн юм. Манайд байгаль цэвэрлэгдээд баавгай хүрээд ирлээ. Яагаад над дээр гэдгийг мэдсэнгүй л дээ. Манай хамгийн сайн цэвэрлэгдсэн юм байлгүй. Тэгээд архираад байна. Нэр нь асуугаагүй штэ. Аа, намайг уу? Дмитрий. Дмитрий. Би овгоо санасан. Заавал шүү. Та нар усаар ус шүршээд хөөж чадна гэж хэлсэн. Үгүй залуусаа, наргаа биш шүү. Хаашаа залгаа? Аа за. Байна уу? Мэргэжлийн хяналт уу? Танайх руу залгах гэж хэлсэн юм. Манайд баавгай ирсэн. Өнгөрч байгаа юм биш ээ. Үгүй. Том баавгай ойгоос ирсэн. Ганцаараа? Ганцаараа. Гэхдээ гэрийнхэн нь ирж магадгүй. Амны хаалттай. Үгүй, хаалтгүй. Яаж ч хаалттай байх юм те. Зэрлэг штий. Ойн амьтан асуугаагүй л дээ. Бодвол коронавирусгүй байлгүй дээ. Тэр эрүүл эсэх нь танай асуудал биш. Залуусаа, тэр чинь баавгай штэ. Зэрлэг гэдэг нь үнэн. Хаашаа залгаа? Цагдаа юу? Би цагдаа руу залгасан. Одоо залгавал тойрог болчихно. Аа. Байна уу? Байна уу, Петя? Петенька. Чи удахгүй ажилгүй болж мэдэхээр байна. Угаасаа ажилгүй байгаа шүү дээ. Алдаад байх юм байхгүй. Петя, Петя, байгаль цэвэрлэгдээд Венецэд далайн гахай ирсэн гэж уншсан уу? Тула хотод самовар, харин над дээр баавгай эргээд ирсэн. Эргээд бишээ, зүгээр л баавгай ирсэн, Петя. Тийм аа. Нагиев руу баавгай дайрсан гэвэл PR болж чадахгүй. Үнэн шүү. Өөрийн бодож бол. Петя, бүх таамаг үнэн байж дэлхий биднийг зайлуулах гэж байна. Харин Тийм аа, чи юу юм уугаад байгаа юм бэ? Эсвэл надаар дайжигнаад байна уу? Үгүй, би уснаас өөр юм уухгүй байгаа. За, бүх юм сайхан болно. Сүлжээ муу байна. Удахгүй нэг ажил гарч магад. Тэвэрлээ. Петя, хэрэв тэр гэрт ороод ирвэл чи ажилгүй болно шүү. Ард түмэн надгүй хоцорно. Байна уу? Тийм аа, тайвшир. Хэвтээд үз. Петя, би гэртээ сууна. Хаалгуудаа битүүлээд гэртээ бөгнө. Бас цонхоо. Тэр чинь адгуус штэ. Чөтгөр биш. Яндангаар багтахгүй, тийм биз дээ? Петя, байна уу? Өнгөрлөө. Баавгай хонх дарж байна. Баавгай юу дарсан гэнэ? Намайг авахар ирлээ. Ямар баавгай? Байгаль цэвэрлэгдэх гээд байна. Бүр мөсөн. Петя, би амьдаараа баригдахгүй. Би яана гэж. Би энд сууя. Хэвтэх. Тийм аа, тийм блогер юм уу? Баавгай гэдэг. Боловсон адгуус байна. Их тайван дарж байна. Зин, зин гээд л. Сайн уу, Нагиевич? Баавгай яасан? Баавгай хаана байна? Мэдэхгүй. Би ганцаараа ирсэн. Тэр байна. Эх дэлхий ээжийн минь. Оруул даа. Ав ав. Харсан уу? Харсан. Аваад удаж байна. Үгүй ээ, удаагүй. Хэн авсан гэж. Өөрөө ирсэн шүү дээ. Байгаль дэлхий цэвэрлэгдээд тэгээд цэвэрхэн хүрээд ирсэн. Би есөн тийшээ залгалаа. Цагдаа руу, нөгөө галын хяналт руу гээд л. Нэмэргүй л дээ. Хэн ч ирэхгүй. Яг уу вирус гэвэл магадгүй. Тэгвэл чамайг вирустэй гээд хэлчихье. Хоёулаа вирустэй. Тэднийг ч гэсэн идүүлье гэж юу? Биднийг л биш бол хамаагүй. Төлөвлөгөө хэрэгтэй. Төлөвлөгөө хэрэгтэй. Би тамхи татдаггүй. Аа, төлөвлөгөө юу? Тийм ээ. Ийм төлөвлөгөө. Цонхоор гараад. За. Тэгээ зугтана. Үгүй. Үгүй. Яагаад? Баавгай цагт 60 км хурдлах чадвартай. Бурхан минь. Цэргүүд цагт 80 км хурдлах чадвартай. Энийг би өөрийн туршлагаас мэднэ. Би ч зугтчихна л. Харин та? Харин би? Харин чи. Болохгүй үстэй. Би зугтахгүй, чадахгүй. Нөгөө яах вэ? Юу? Ийм төлөвлөгөө. Эндээ тайван сууя. Зурагт үзье. Өглөө гэхэд шимэгдэх ч юм билүү? Цагаан баавгай хэдэн хоногоор далайн хав хүлээх чадвартай. Дараа нь ганц өмхөөд л дуусаа. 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 Яах ч арга байхгүй. Яах юм? Яах ч арга байхгүй. Одоо яах вэ? Яах ч аргагүй. Гэхдээ тэр цагаан биш байсан даа. Цагаан биш л дээ. Тэгэд яах юм? Баавгай шүү дээ. Харин чи далайн хав биш. Биш ээ. Мах чинь илүү зөөлөн. Чамд ангийн буу байхгүй юу? Хашаанд байгаа. Эсвэл элд сүх бий юу? Хашаанд сүх ч байж магадгүй. Тэгвэл ч тэрийг хэрчээд өгнө л дөө. Тийм биз дээ. Ингээд гэхдээ хэрэггүй байх аа, тийм ээ. Бамбар шүү дээ. Явъя, явъя. Алло. Барсик. Чи ийшээ зугтсан байж. Гэндэлф байна. Тайвшир. Өвөө, та энэ амьтныг таних уу? Тань хармаарахгүй. Зураг дээр гардаг штэ. Нагиевыг хэлээгүй, Баавгайг хэлж байна. Ээж хийсэн Баавгайг хэлж байна. Аа хэрэггүй дээ, сургуультай. Хуурамч түгшүүр. Өмдөндөө харанхуй шахлаа. Зугтчихдаг байна шүү. Одоо чихэр өгөхөөр тайвширнаа. Яагаад манайх руу зугтдаг билээ? Танайд тэр байлгүй. Бид хамтдаа оны шилдэг дуу үздэг юм л да. Тэгээд таны хөдлөлтийг хараад шууд унтаад өгдөг юм байхгүй юу? Гэхдээ би оны шилдэг дуу хэзээ ч за тэр яах вэ? Сургуультай гэсэн үү? Сургууль юу байх вэ? Дайрахгүй юу? Үгүй дээ, үгүй. Сургуультай биш. Сургуулигүй. Та төмс шараагүй аж? Шарсан. Төмсөнд дуртай юм аа. Тийм үү. Дараа төмс шарахдаа цонхоо хааж угаарай. За юу. Тэгэхгүй бол хүрээд л ирнэ. Цонхоо хаа гэж юу? 2004 онд миний продюсерууд яг ингэж хэлж байсан юм. Цонхоо хаа гэд. Тэгээд хаачихсан штэ манай новшнууд. Тэгээд би байрны зээлтэй. Хүүхдүүд ээ. Та хоёр хурдан гүйдэг үү? Юу гэж? Барсик биш байна. Явъя, явъя. Мэдсэн юм аа. Барсик биш гэж мэдсэн юм. Мэдэрсэн. Эхийн сэтгэл мэдрүүлсэн. Намайг сонс. Генералын видеог бичих хэрэгтэй. Хэрэгтэй. Ойлгосонгүй. Одоо бичихгүй бол оройтож мэднэ. Оройтох байх. Тийм ээ. Сүлжээ ороод ирлээ. Энэ Баавгай байх аа. Барсикийг мэдрээд ирсэн байх. Тийм үү. Петя, Петенка, Петуния. Тийм аа. Хэрвэн да. Ухаан орсон уу? Тэгсэн тэгсэн. Хөвгүүдтэй будан дунд сууж байна. Энэ хамт албахаас найз чамд хэлж байсан бас Гэндальф юм л байна. Тийм аа, хэлсэн штэ. Ажилгүй болохоор галзуурч байгаа юм аа. Бас Баавгай байгаа. Петя, Баавгайг харсан уу? Баавгай ч байгаа. Байгаа. Жинхэнэ Баавгай байна. Тийм аа. Наанаас хөдөлж болохгүй шүү. Би одоохон зохицуулъя. За тэсээрэй. Гуйж байна Петя, зохицуулаач. Хамгийн гол нь Шөрмөс татчихлаа. Явж чадахгүй нь. Танд маш их баярлалаа. Маш их баярлалаа. Зүгээр дээ. Ийм дуудлага байнга ирдэг. Байгаль дэлхий тэнэг биш шүү. Цэвэрлэгдээд баавгай хүртэл сэлгүүцэж байна. Байгаль дэлхийдээ биш ээ. Хүмүүс амьтан авчхаад тэжээж дийлэхгүй байгаа. Үнэ үнэ. Өнөөдөр хоёр дахь баавгай нь. Тухантай холбоотой юу? Тийм үү? Тийм ээ. Эхнийх нь их хөгжилтэй байсан. Нэг ажилтан маань дуу дуулсан чинь унтаад өгсөн. Ингэхэд би хамт явж болох уу? Зохицуулах ажил байна. За баяртай. Баяртай. Явъя өвөө. Би яваарай. Тухантай холбоотой юу? Их царайлаг. За би ч гэсэн явъя да. Өнөөдөр бүх үүргээ гүйцэтгэлээ. За баяртай. Хоёулаа нөгөө юу яана гэж байлаа? Аа видео. Генералд чинь бичнэ гэсэн. Бичсэн шүү дээ. Хэзээ. Будан дунд сууж байхдаа камера ажиллуулаад чамайг биччихсэн. Генерал үхтлээ инээх биз? Тэр болохгүй. Тэгэхэд чинь би өмдөндөө устгах л даа. Яах гээд байгаа юм бэ? Би чамайг шатсан танкнаас гаргаж авсан байх аа. Юун танк? Танк шиг танк. Устгах гэж байна. Ачаалалтай өдөр. Би юу ойлгосныг мэдэх үү? Энэ насан дээр зэрлэг амьтдын оронд зэрлэг байгаль дунд амьдрахдаа бид хэзээ нэгэн цагт мэргэн ухаан сууж сэтгэлээ ариусган амьтны хүрээлэнгүүд хаах байх. Зэрлэг амьтадтай циркүүдээ гэртээ зэрлэг амьтан тэжээхийг хориглоё. Бар галт дугуйн дундуур үсрэхэд баярлах хэрэггүй. Сэтгэлээ бузарлахаа одоо больцгооё. Үсрэхдээ зовж байгаа. Маргааш заавал шувууны үүр хийнэ. Яаж хийх тухай заавар олсон. Банз хадаас хэрэгтэй. Бас алх. Маргааш цуглуулж байгаад тагтаануудын өмнө би тавина. Өөрсдөө тэгээд учраа олчих нь үсттэй. Боллоо залуусаа, цаг орой болсон байна. Та нарт аз жаргал хүсье. Бас гэрийн тэжээвэр амьтдад. За баяртай. Баяртай. 2 дугаар бүлгийн 5 дугаар анги төгсөв.